Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны зүгээс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлийг эзэндээ очихгүй байгаа талаарх баримтыг удаадараа нийгэмд дэлгэж байсан. За тэд сангийн зээлийг зориултын дагуу олгуулж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч баялаг бүтээгчдийг ажлын байр, ашиг орлогыг нэмэгдүүлэхийн төлөө ажиллаж энэ чиглэлээр ерөнхий сайдад 4 шаардлагыг хөргүүлээд байгаамаа. За тэгвэл өнөөдөр тус холбооны зүгээс хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд асан сэргэлэн авилгатай тэмцэх газар шалгуулахаар дараах үндслээр гомдол гаргаж байгаа юм байна. Энэ үндслэл маань хамгийн гол юу нь бол одоо 2017 оны 6 сарын 14-нд хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд асан сэргэлэнгийн баталсан А76 дугаар тушаалаар батлагдсан журам байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ журман дээр одоо шаардлагуудаа тавьсан байдаг боловч энэ шаардлагыг биелүүлээгүй. Хоёрдугаар сэргэлэн сайд нь бас 17 оны 9 сард нэлээд олон аж ахуй нэгжид бас зээл олгосон энэ асуудал байгаа. Энэ аж ахуй нэгжүүд нь болохоор жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийн 5 дугаар зүйл заасан жилийн борлуулалтын орлого нь 1.5 хүртэлх тийм аж ахуй нэгжүүд биш. Үнэхээр өндөр олон тэрбум төгрөгийн ажил хийсэн ийм аж ахуй нэгжүүд байна. Хоёрдугаарт иргэдүүдэд бас олгосон ийм зээлийн асуудал байгаа. Зүүнээс гадна тус холбооны зүгээс улсын хурлын гишүүн Ундрмааг мөн шалгуулах гомдлыг хамт өгсөн байна. За учир нь улсын хурлын гишүүн Ундрмаагийн эзэмшилт байдаг Капитал банкны жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг арилжааны банкаар олгож байх үед 50 тэрбум төгрөгийг зээл хэлбэрээр олгосон ч одоо хүртэл эргэн төлөлтөө хийгээг байгаа гэсэн шалтгаанаар өгч байгаа гэлээ. Мөн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгосон зээл болон зээлийн эргэн төлөлт арилжааны банкудаар орсон асуудлыг бас шалгуулахаар бас гомдолтой дурдсан байгаа. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны зүгээс үйлдвэрлэгчдийг дэмжих биш үйл ажиллагааг нь туршсаар ирсэн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийг ил тод шударга олон нийтийн хяналттай олгодог болгохын төлөө эрчимтэй ажиллагаа илэрхийлж тодорхой ажлуудыг хийж эхлэдэг байгаа юм. Холбооны зүгээс авилгатай тэмцэх газарт хандсан шалтгаан болон бусад цаг үеийн асуудлаар маргааш мэдээлэл хийх юм байна.